Зовлон ярьж биш сүрж туулсан Монгол цэргийн жанжин. Одон гисэн хүн гэж байдаг бол одон гүйсэн хүн гэж байдаг ажээ. Тийм хүний нэг бол Богд хаант Монгол улсын цэргийн жанжин Эрдэнэ дайчин Манлайбаатар Чинван Дамдын сүрэн юм. Тэрбээр тоос турууд хагас 100 жил наслахтаа ирээсгтэрсэн зовлон бэрхшээлийг туулжээ. Дамдын сүрэн гэдэг бие хүнийг зориг төвчээр нь л авч явсан юм шиг санагддаг. Түүний туулсан зам тэр чигээрээ энгийн байтугай цэргийн хүнж зүрх алдмаар хамт явсан хинчгсэн дагаж биширмээр гайхамшигт жанжин байжээ. Манлайван цэргүүдтэй зовлон тооцсон хүнийг эр хүн гэдэггүй. Түүнийг ярьж биш сүрж туулдаг юм гэж сургаж хатуужуулдаг байсан гэдэг. Тэр өөрийгөө бодсон бол ноён болоод жаргаж болох байсан ч үндэс угсаага хамгаалan эцсийн цусаа дуустал тэмцэн хэмээн сэлэм атгаж андгайлсан Монгол цэргийн жанжин билээ. Хүйслэг овогт Жамсрангийн Дамдын сүрэн нь 1871 онд Өвөр Монголын Хөлбөмбөр аймгийн Шинэ Бараг зүүн гарын Шулуут цагаан хошууны Жаргалан цумын нутагт төржээ. Тэрбээр бага наснаасаа Монгол, Манж, Хятад хэл бичиг сурж түүх, яруу найраг, дуу зохио төгөөлж улмаар төрийн асуудалд боловсрч сумын зангийн алба хашгуулжээ. Үндэсний үзэлтэй учраас 1911 онд Хөлбөмбөр аймгаас Хятадын хар цэргийг хөөн зайлуулах зэвсэгт баслахыг зохион байгуулж түүний удирдагчдын нэг болсон гэдэг. Өвөр Монголын ард түмнийг төлөөлж очих төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд Дамдын сүрэн нарын 7 хүн оржээ. Дамдын сүрэн нийслэл хүрээнд ирж Хөлбөмбөрийн ардуудаас Монголын тулгар байгуулагдсан төр улсад багтан орж хүчин зүтгэх хүсэлт бичгийг Монгол улсын Богд хаант засгийн газарт өргөн барьжээ. Засгийн газарч хүсэлтийг ёсоор болгон зөвшөөрсөн гэдэг. Дамдын сүрэнгийн энэ гавьяаг Богд хаан үнэлж түүнийг улсад туслагч гүнгийн зэргээр шагнан Монгол улсын гадаад яамны дэд сайдаар томилсон байдаг юм. Энэ нь залуу жанжин Дамдын сүрэн Монгол улсын төр цэргийн зүтгэлтэн болох замд эргэлт буцалтгүй оруулсан гэдэг. 1912 онд Монгол улсын засгийн газар баруун хязгаарыг төвшөлтгөн тохинуулах сайдад Дамдын сүрэн магсарж авнарыг, элбэн тохинуулах сайдад Жалхан цотогт Дамдын базар, зөвлөх сайдад Өвөр Монголын эрх чөлөөний хөдөлгөөнийг удирдагч гүн хайсан нарыг тохоон томилж, зэвсэг сайтай 500 бараг халах цахар цэрэг илгээсэн байдаг юм. Урд нь Хятадын хар цэрэгтэй тулд нь дайн үзэж, дарин утаа үнэрлсэн Дамдын сүрэнгийн нутгийн бараг цахар цэргүүд 1912 оны намар буюу 8 дугаар сарын 5-аас 7-нд эрэлхэхээр тулдаж, Ховдын 8 хот сангийн хэрмийг эзэлж, Манж Хятад цэргүүдийг буулган авчээ. Ховдыг чөлөөлсөн энэ байлдаан манай улсын түүхэнд эрх чөлөөний хөдөлгөөний анхны алт гэж тэмдэглэсэн байдаг. Энэ байлдааны үе Дамдын сүрэнгийн хувьд од гийсэн он жилүүд байсан бөгөөд насан туршийн анд магсарж автайгаа танилцаж андгаа давж дайчин нөхөрлөлийн холбоотой болсон гэдэг. Ингэж нэгэн үеийн хоёр жанжин баруун хязгаарыг элбэн тохинуулаад нийслэл хүрээнд ирэхэд Жамсрангийн Дамдын сүрэнд Богд Жавдсан Дамб хааны 1912 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн зарлагаар баруун хязгаарыг Хятадын цэргээс чөлөөлөх байлдаанд гарамгаа гавьяа байгуулсан учраас үе уйлран залгамжлах засаг төрийн бээл хоёр нүдтэй тогсын отго цэргийн жанжин Манлайбаатар цолоологжээ. Сандагд орж магсарж авт үе уйлран залгамжлах төрийн Ван цол тогсын отго цэргийн жанжин Хатанбаатар цолоор шагнасан байна. Мөн Ховдыг чөлөөлөх байлдаанд эрлэх гавьяа байгуулж Баатар цол хүртсэн нэр бүхий 12 хүний 8 нь бараг хүн байсан бөгөөд сүүлд урвсан хулгайг игдсэн Найдан Ван, Баяр гүн, Харчин гүн, Бавуужав норч орж байсан гэдэг. Манлайван Дамдын сүрэн гал голомт Монгол улстай амар тайван амьдрахаар ирсэн ч эх орон дахиад дууджээ. Энэ удаа тэр зүүн өмнө хязгаарыг хянан тохинуулах цэргийн жанжнаар 1912 оны өвлийн сүүл сарын 26-нд Богд хааны зарлагаар томилогдсон Өвөр Монголын ард түмнийг Хятадын хар цэргээс чөлөөлөх 5 замын цэргийг удирдан хөдөлжээ. Манлайбаатарын удирдсан 5 замын цэрэг үзэмчин хуучид шар мөрний зүүн этгээдэд удаадараа ширүүн байлдаан хийж ялд байгуулсаар 7 нуур хүртэл давссан гэдэг. Энэ тухай архивын баримтад Монгол цэрэг олноо өргөгдсөний 2 дугаар оны 2 дугаар сараас олноо өргөгдсөний 3 дугаар оны 12 дугаар сар хүртэл баруун өмнөд хязгаарыг төвшөтгөн тохинуулж дайлаар мордох хугацаанд
олон хязгаарын газар тойрон дайсны зэрэгтэй 103 удаа тулан байлдсан бүлгөө хэмээн бичсэн байгаагаас үзэхэд эрх чөлөөний тэмцэл хэр ширүүн болж байсныг тодорхойлох буй за. Харин Манлайбаатар Дамдын сүрэнгийн хувьд хүйсийн талын байлдаан хамгийн сүүлчийнх байсан гэдэг. 1913 онд Манлайбаатар Дамдын сүрэн цэргийн яамны эрхлэн зөвлөх сайд шинэ бараг шулуун цагаан хошууг захирах засгийн тамга олгосон байна. Мөн түүний гавьяаг төр үнэлж 3 нүдний отго 2 нэмсэн 1 тэмдэглэсэн зэрэг Жун Вангийн зэрэг шагнажээ. 1915 онд түүнд 5 нэмсэн 5 тэмдэглэсэн зэрэг үе улирах Жун Ван хэрэгэм 1 нэмсэн зэрэг шагнасан байна. Түүхэнд Манлайбаатар Дамдын сүрэн зөвхөн байлдах дайтгаас өөр юм мэддэггүй цэргийн хүн гэвэл өрөөсгөл ойлголт болно. Манлайбаатар Дамдын сүрэн 1915 оны Хятадын 3 улсын хэлэлцээрт ерөнхий зөвлөхөөр оролцож сайн улс төрч шадралаг дипломатч гэдгээ харуулжээ. Түүхэн энэ гэрээнд оролцсон Балингийн цэрэнд орж Манлайбаатар хоёрт хятадууд 2 хөгшин чон хэмээн их болгоомжтой хандаж тэдний гэрээнд оролцуулах байгааг санал болгож байсан гэдэг. Учир нь тэд хятад хэлэнд сайн, тэдний улс төрийн бодлогыг сайн мэддэг байсан учраас эмээж байсан буй за. Тэрч байтугай гадаадын цэрэг шиг дүрм товцтой болгох, цэргийн насны эрчүүдийг 5 жил алба хаалгах, бэлтгэл цэргийн насыг 50 насаар тогтоох, Орос Хятад улс руугаа адил тариа тарих, дархан хүмүүсээр зэвсэг хийлгэж сургах, мөнгөн тэмдэгтэй болох, түүх зохиох, тарчилган зовоохыг зогсоож, байгалийн баялагыг ашиглах, төмөр завн тавих зэргийг юм үзэж нүд тайлсны хувьд Богд хааны засгийн газарт удаа дараа тавьж байсан боловч дэмжигдээгүй гэдэг. Тэрбээр Монголын ноёдын дунд хамгийн том цол иргэмтэй хүн байсан ч цалин бүнлүү, мөнгө хөрөнгөө өөрийн албатуудаа тараагаад өгчдөг, харамлахыг мэддгүй сонин зантай хүн байжээ. Мөн цэргийн хүн учраас ямар нэг зүйлийг цэргийн дүрм журмаар хатуу шударга шийтгэхийг эрхэмлдэг байжээ. 1918 онд орон нутгатаа төр чөлөөгөөр очихдоо дээр нь тонуул хийж ард олныг айлгаж явсан 2 хулгайчийг барьж цаазалсан тул Богд хааны зарилгаар Жанжин цолыг хурааж 3 жилийн цалин бүнлүүг хасч улмаар хошуу захирагчгүй болсны 3 жилийн бүнлүүг хасч шийтгсэн байна. Гэсэн ч удалгүй 1919 онд Жанжин цолыг нь эргүүлэн олгож улбар шар хөрөн цол Богд хаан онцгой байгуулсан хүн сойрхдог Эрдэнийн очир одонгоор шагнасан гэдэг. Тэрбээр 1920 оноос эхлэн Ардын намын нууц бүлгэмтэй холбоо тогтоон Хатанбаатар магсарж автай нууцаар өгсөн хилцэж цаг нь болохоор хүрээнээс Хятадын цэргийг хөөн гаргах тухай төлөвлөж байв. Үүнийг гамин цэргийн эрхтнүүд тагнан мэдэж 1920 оны 5 дугаар сарын 29-нд түүнийг баривчлан хорьжээ. Тэрбээр Хятадын шоронд 100 гаруй хоног хоригдсон 1920 оны өвлийн сүүл сарын 19 буюу 1921 оны 1-р сарын 27-ны шөнө нас оржээ. Шоронд байхдаа би хятадуудын гарт хэвтээгээрээ биш босоогоор өвхөн. Хэрв эндээс амьд гардаг юм бол Маймаа хотоос Бээжин хүртэл хүйс тэмтэрнэ гэж хэлсэн гэдэг. Манлайбаатар Дамдын сүрэн хятад хэл сайн мэддэг учраас энэ үгээр гамингуудад нэг бус удаа хэлж байсныг тэр үеийн хүмүүс домог болгон ярьдаг байжээ. Тэрбээр хэлсэндээ үрч эрүүшүүлтийн улмаас шоронгийн ханыг түшин хаан суудал буюу завилж сун насан өөд болжээ. Хятадын шоронгийнхан Монгол цэргийн жанжин ингэж ялдаг юм гэж хэлэх шиг ихэмсгээр завилж суун өөд болсон Манлайбаатарын хөссөн биеийг тэнэлгэж чадаагүй гэдэг. Жанжны шарлыг хүрээнээс авч гарах хэцүү байжээ. Учир нь Хятадын цэргийн эргүүл эргэн тойрон гарчээ. Түүний шарлыг Жууз тэргэнд битүүмжлэн авч гарan Сэцэн хаан аймгийн Ачид Бээсийн хошуунд авчирсан гэдэг. Түүний хөтөчлөхөөс өрн Манлайбаатарынхаа шарлыг 1000 гаруй километрийн холоос авчран одоогийн Дорнод аймгийн Чулуу ороод сумын нутаг Өвлөн хааны ноёлог ориглоос зүүн урагш Шинэ булагт гэдэг булгийн ихэнд энгэр тавиу газар оршуулжээ. Энэхүү нутаг нь Богд хаанаас Манлайбаатар Жамсрангийн Дамдын сүрэнд олгосон Амгалан хаан уулын хошуу гэж нэрлэгдсэн ард таван харуулын нутаг ажээ. Монголын цэргийн жанжин эрх чөлөөний төлөө тэмцэгч Манлайбаатар Дамдын сүрэнгийн шарил нойрсч буй Шинэ булагт Дурсгалын Алтан Соёнбат хүндэтгэлийн багныг Дорнод аймгийн Чулуу ороод сумын залуучууд босгосон одоо ч сүндэрлэн буй. Мөн Монгол ардын хувьсгалт намын 1965 оны 7 дугаар сарын 23-ны өдрийн
256 дугаар тогтоолоор Цэргийн Жанжин Эрдэнэдайчин Манлавбаатар Чин Ван Дамдын сүрэнгийн хөшөөг Дорнод аймгийн 3 загал сумын төвд босгохоор болжээ. Энэ хөшөөг улсын гавьяат зүтгэлтэн Дамдамаагийн төслөөр Уран баримлч Чулуунбат Төмөрс сүх Дамдын сүрэн нар 1967 оны 6 дугаар сарын 24-нд барьж хүлээл гэж өгсөн гэдэг. Манлаван Дамдын сүрэн 1916 онд эхнэр Гинэнгийн бүтэд хүү Долсон, Дампил, урт насны нар болон ах дүүсийнхээ хамт Богд хааны зарилгаар сойрхсон нутагт суурьсан гэдэг. Манлавангийн хошууны нутагт одоогийн Дорнод аймгийн Чулуу ороод 3 загал сумын нутаг ордог байжээ. Ар Монголдоо сайхан амьдрах гэж нутгийн олон иргэдэд урайлан дагуулж нутгаасаа гарсан Дамдын сүрэн зовж жаргасан ч хятадын модоо амжис чирж авахгүй шүүхөө. Алдсан олсон ч ар халахынхаа нутаг Монголынхоо гал голомтыг түшиж ясаа тавина гэж хэлсэн гэдэг. Дамдын сүрэнгийн 3 хүү бас л эцгийнхээ адил хэлмэгдсэн байдаг юм. Ахмад хүү хошуу ноён Долсонг 1937 онд баривчилж Янзан хамбын төв эсэргүү байгууллага гэгчийн хэрэгээр 1937 оны 12 дугаар сарын 31-нд буудан хөрөнгийг нь хураажээ. Дунд хүү Дамплийг 1938 оны 3 дугаар сарын 25-ны 11-р тогтоолоор 10 жил хорж хөрөнгийг нь хурааж, отхон хүү Урт насанг 1938 оны 4-р сарын 15-ны өдрийн 14-р тогтоолоор буудан алах ялаар шийтгсэн архивын баримт байдаг юм. 1929 онд Манлавбаатарын ууган хүү үе улирсан хошуу ноён Долсонгийн хөрөнгийг хураахад 2000 адуу, 8000 хонь яма, 100 өхөр, 100 гаруй тэмээг хураасан архивын мэдээ бий. Хошуу ноён Долсон ардын малыг хураахыг эсэргүүцсэн хэрэгээр Баян түмэнд хэсэг хугацаагаар хоригдсон бөгөөд халах голын хошууны суман занг Түмэн Баяр гэдэг хүн Долсон ноён их заргаж өнөө хөхтэй шудраг хүн байсан юм. Би тийм зоригтой хүн үзээгүй. Тэрбээр заргалцаар байгаад суллагдсан. Дараа нь дайчлагдсан дээд хэмжээ авсандаа гэж ярьсан байсан гэдэг. Долсон ноён 1991 оны 12 дугаар сарын 18-ны өдрийн дээд шүүхийн цагаатгах комиссийн 193 дугаар тогтоолоор дунд хүү Дампил 1992 оны 8 дугаар сарын 20-ны өдрийн тогтоолоор отхон хүү урт насны нь 1972 оны 2 дугаар сарын 10-ны өдрийн 1-р тогтоолоор цагаатгагдсан байна гэдэг. Манлавбаатар Дамдын сүрэнгийн ойрын хамаатан нь Дорнод аймгийн 3 загал сумын харьяат Баргын гэлэг буюу Монгол улсын арслан Шагдрын гэлэг гэдэг. Мөн одоогоор мэдэгдээд байгаа хамгийн ойрын хүн бол Манлавангийн ууган хүү Долсон вангийн зээ охин Лхамжавгаа юм. Энэ хүн бол Манлавангийн жичсэнцэр хүү Долсон вангийн зээ охин ажээ. Сонирхуулахад манай вангийн зээ охины хүү Цагдаагийн Ахмад Түмэнбаатар одоо ч Дорногын аймгийн Сайншин хотод амьдарч байна. Манлаванг хятадын шоронд нас барах үед Хатанбаатар Богд хаан хоёрч шоронд байжээ. Харин Хатанбаатар Магсаржав Дамдын сүрэн гэхэд хүндэтгдэг төдийгүй анжаа хэмээн авгаалдаг байсан бөгөөд хоёул хүрээнд яамалж байхдаа байнга цуг явдаг. Цагаан сараар Хатанбаатарт очиж золгодог байжээ. 1922 онд Хатанбаатар Магсаржав зүүн хязгаараар явж байхдаа Манлавангийн хошуугаар орж эхнэр хүүнарт нь хүндэтгэл үзүүлж Дамдын сүрэнг оршуулсан Шинэ булаг гэдэг газар очисон гэдэг. Монгол цэргийн нэрт жанжин Манлаван Жамсрангийн Дамдын сүрэн эх орныхоо төлөө амь насаа зориулсан цэргийн томоохон зүтгэлтэн эрх чөлөөний хөдөлгөөний цогтой тэмцэгч байсныг зурвасхан харахад ийм байна.